өглөө 8 болон галтгаа. Чуулган завсарласан энэ хугацаанд бас тойрогт ажилласан орон нутгийн иргэдтэй бас уулзалтууд хийсэн. Бүсчилсэн хөгжлийн бодлого, бүсчил сонгуул явах талаар бас сард иргэдтэй санаалуудлаа солилцсоор иргэдийн санал сонссон. Ингээд явж байхдаа бол үндсэндээ бол бүсчилсэн хөгжлийн бодлогыг дэмжиж гээ. За бүсчилж одоо сонгуул явуулахыг бас дэмжиж гээ. Улсын хурлын гишүүд одоо сум аймаг ярьдаггүй, жалгадав ярьдаггүй, улс орны хэмжээний том бодлого ярьдаг, бүс нутгийн хөгжлийн асуудал ярьдаг болж байгаа бол дэмжиж гээ. Яг үүнтэй адилхан орон нутгийн сонгуулийг бас баг багаас сонгогддог хэдэн одоо ахт өнөрөө цуглуулаад сонгогчдог энэ байдлыг халж болохгүй юу? Сумынхаа иргэдээс нийт иргэдээс сумын иргэдийн хурлын хөгжлийг сонгодог ийм зарчимроо оруулж болохгүй. Ингэж одоо сум орон нутгийн бодлого ярьдаг болгомоор байна. Тэгэхгүй одоо ахт өнөрийн нэг багийн бодлого ярьдаг энэ асуудлыг халмаар байна. Ингэж одоо сум орон нутг хөгжнө гэсэн асуудал ярьж байна л да. Тийм болохоор орон нутгийн сонгуулийн хуулинда өөрчлөлт оруулад энэ иргэдийн яриад байгаа энэ асуудлыг бас одоо тусгах бололцоо боломж юу байд юм бол бид нар их хурлын сонгуулийн хуулинда өөрчлөлт хийгээд үндсэндээ сонгуулийн нэлээд ахицтай өөрчлөлт хийсэн. Сонгуулийн зардлуудыг бууруулах тухайлах юм бол ухуулагчдын тоо буурч байгаа. Ухуулагч ажилт машины хэмжээ, машины тоо хэмжээ бас буурч байгаа. Ухуулагчийн самбар, хөвөл материал бас буурч байгаа. За мөн одоо гендерийн тэгш байдлыг хангах талаар бас тодорхой бас ахиц дэвшил гарсан. Иймэрхүү өөрчлөлтүүдийг бас орон нутгийн сонгуулийн хуулинд бас хийж болохгүй юу? Одоо ярих юм бол орон нутгийн сонгуулийн хуулинд ч нэг гендер бас 20 айл нэг хүүсийн төлөөлөл 20-оос доош хөөгд бас бага байж байгаа. Их хурлын сонгуулийн хуулинд 30-оос доош хөөх байх хэвээр 28-аас 40-оос доош хөөх болгоноод оролцсон байж байгаа. Гадаад иргэдийг бас санал болцоо боломжийг хангасан байж байгаа. За нийгмийн бас төлөөллийн сонгогдох бас болцоо боломжийг бий болгосон байж байгаа. Ийм байдлаар их хурлын сонгуулийн хуулинд нэмэлт одоо сайжирсан өөрчлөлтүүд орсон. Эдгээрийг тусгаад за мөн бас орон нутгийн иргэдийн бас өөрсдийнх нь ярьж байгаа. Нутгийн өөрөө удирдахсны байгууллаг бэхжүүлэх, сум орон нутгийг бас хөгжих, илүү одоо гэдэг нь багийн төвшөнд биш, ахт өнөрийн төвшөнд биш асуудлаас томоор нь харах бололцоо боломжийг бий болгох. Энэ чиглэлд нь орон нутгийн сонгуулийн тухай хуулийг бас өөрчлөөд сайжруулад иргэдийн одоо хүсэл сонирхол одоо тийм үү тавьж байгаа санал бодлыг тусгаад ингээд явах бололцоо боломж юу байна? Энэ дээр одоо бас ярилцаад болно, хийчихвэл зүгээр байх юм. Улсын хурлын сонгуулийн хуулийг бол бид нар үндсэн хуулинд бол нэг жилээс хугацаанаас өмнө өөрчлөх гээд үндсэн хуулинд заацсан. За орон нутгийн сонгуулийн тухай хуулийг бол орон нутгийн сонгуулийн хуулинд бас жилээ өмнө заацсан байж байгаа. А гэхдээ бол зайлшгүй одоо бас ингээд нийгмийн шаардлага байна. Өшөө сайжрах гэдэг юм уу? Иргэдийн одоо хүсэл бодол байна. Өшөө одоо хууль маань сайжраад илүү одоо улс орон хөгжих, сум орон нутг хөгжих бололцоо боломж ийм байдлаар бас бий болох гээд байна. Тэгээ энэ лүн чиглүүлээд нэмэлт өөрчлөлтөө хийх зохицуулалт боломжууд юу байгаа бол эн дээр нэг тодорхой бас хариулт өгөөч. Энэ бол иргэдийн өөрсдийн хүсэж байгаа хүсэл сонирхол. Тэ сонгогчтой. Бид бас орон нутгийн сонгуулиас сайжруулмаар байна. Улсын хурлын сонгуул үсчилж явж байгаа нь сайн байна, зөв болж байна. Үүнтэй адилхан орон нутгийн сонгуулийг ч гэсэн бас жоохон томруулад хийчмээр байна. Гэдэг иргэд яриад байна л та. За. За манайхын түүхээ сайн мэдж байгаа. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт орсон. Энийний дагуу бид нар улсын хурлын тухай улсын хурлын сонгуулийн тухай хуулиуд улсын хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт орсон байгаа. Тэн дотор сая бямцдаг шүүний хэлсэн олон жил яригдсан дэвшилттэй асуудлыг илүү сайн боловсруулсан нэлээд олон зүйлүүд орсон. За яг энийгэ баримтлаад бид нэр орон нутгийн сонгуулийн тухай хуулийг өөрчлөөд төсөвлөлт боловсруулад улсын хурлаар нэлээд талтлаас нь яриад сая яг бямцдаг шүүний яриад байгаа зүйлүүдийг тодорхой хэмжээгээр тусгаад хуулийн төслөө бэлдээ чуулган дөрвөн мэдүүлээд хэлцээд үндсэндээ бүгдээрээ тохироод эцсийн хэлцүүлгээр бүгд дэмжиад ганцхан алгас цохиж санал хураах асуудал үлдсэн байсан. За харамсалтай нь яг 10 сарын 30-ны өдөр шиг санаж байна. Хоёр дахиж тэр асуудлаар санал хураах гэж бэлдээд зохион байгуулад эрс үрдэл шатлаггүй байж байгаа тэр өдөр өнгөрсөн. Ингээд тэр өдөр өнгөрсөн учраас нэг жилийн дотор одоогийн хүчин төгөлдөр мөрдөж байгаа аймаг нийс сум дүүргийн эрдэнэлэгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 32-1-д 82-1-д орон нутгийн хурлын ээлж сонгуулийн санал авах өдрөөс өмнө нэг жилийн хугацаанд аймаг нийс сум дүүргийн эрдэнэлэгчдийн хурлын сонгуулийн тухай хууль батлах
түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглоно гэсэн залттай. Залтыг бариад одоо бид нар сая яг өнөөдөр болов бимсгэдэг шинэ хэлж байгаа тэр өөрчлөлтийг оруулах юм боломж байхгүй байна. Тэр бэлдээд энэ дээр адилхан органик хууль бол тэг ингэсэн байхгүй л дээ тий. Тэр хуулийн дээр бол бид нар ингэж оруулсан байхгүй. Нэг жилийн өмнө биш 6 сарын өмнө өөрчлөлт оруулж болохгүйгээд өөрөөр хэлвэл дахиад үлдэж байгаа 6 сарын хугацаанд яг сая юмнуудаа яриад нэмээд оруулъя гэж бодоод хуулиа хийсэн байсан харамсалтай тэгээд баталж чадаагүй. Одоо хэрэг бид нар энэ хуулиа энийг 8021-ийг зөрчиод хууль батлуулаа хууль зөрчсөн хэрэгт орчих гээд ингээ боломжгүй болчиход байгаа юм аа. Түүнээс бүгдээрээ үндсэндээ бол уг нь яг бим цогтгшүүний сая ярьж байгаа зүйлүүдийг дэмжсэн. Тэгээд зөрчсөн зүйлүүд байсан. Тухайлбал одоо тухайлбал Сумын Хурал аймгийн хурал хоёрт аль нэгэнд нь л дэвшнэ гэсэн. Одоо л аль нэгэнд нь дэвш болж байгаа шүү дээ. Гэх мэтчлэн ийм зүйлүүдээс болоод эрцгийг бүрдүүлээгүй болов гэж би зүгээр бодож байгаа юм. Хувийн бодол. Тэгээ харамсалтай нь тэр боломж өнгөрсөө алдагдсан байгаа. За, түр дэрэгш басуу.